Улсын хурлын эрхэм дарга гишүүдээ Монгол улсын шүүхийн ерхий зөвлөлөөс гаргасан 2022 оны мэдээнд дүүргийн иргэний хэргийн анхаачтны шүүхийн хэмжээнд хэргийг хэлцэх нийт 39691 шүүх хурлдаан зарласнаас 21619 буюу 54.4% нь хойшлогдсон байна. Иргэний хэрэг шүүхэд хэн шийдвэрлэж байгаа дундаж хугацаа 30-120 хоног. Зарим хэрэг 1-3 жилийн хугацаанд хянан шийдвэрлэгдэж байна. Энэхүү иргэний хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх ажиллагааны удаашралтай байдалд хэргийн оролцогчийн хаяг тодорхой бус шүүхэд хэн шийдвэрлэгдэж байгаа хэрэг буюу нэг шүүгч туслахад ноогдох хэргийн тоо хэд их үүнээс шалтгаалan нэг хэрэг шийдвэрлэх зардлаар 3 хэргийг шийдвэрлэдэг хүчин зүйлс нөлөөлдөг боловч нөгөө талаас баг үнийн дүнтэй хэргийг шүүхэд хэн шийдвэрлэхэд тохирсон хэн шийдвэрлэх ажиллагаа хэргийн удирдлагын эрхцөө орчин бий болоогүйгээс үүдэлтэй байна. Түүнээс 2022 онд нийслэлийн 6 дүүргийн иргэний хэргийн анхаачтны шүүхэд хэн шийдвэрлэгдсэн нийт 34083 хэрэг маргааны 8200 хэрэг буюу 24% нь 11 сая төгрөгөөс бага үнийнтэй хэрэгүүд байна. Эдгээр хэргийг шийдвэрлэгсэн дундаж хугацаа 109 хоног байх бөгөөд нийт шийдвэрлсэн бага үнийн дүнтэй хэргийн 3.6% нь залтах журмаар гомдол гаргасан бол 1.2% нь хяналтын шатны шүүхэд хандсан байна. Иймд хүний зөрчигдсэн эрхийг хялбар, хурдан шуурхаа үр дүнтэй байдлаар шийдвэрлэх бага үнийн дүнтэй хэргийг хян шийдвэрлэх тусгаалсан журмын эрхцэн үндслийг бүрдүүлэх зорилгоо иргэний хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай хуулийн төслийг боловсруулж улсын их хурлын чуулганы нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Энэхүү өөрчлөлтөөр 1. Бага үнийн дүнтэй нэхэмжлийн шаардлага тохирсон хэрэг хэн шийдвэрлэх үр дүнтэй хялбар тусгаалсан журмыг тогтоох өгөөд энэ нь зөвхөн мөнгөн дүнд хязгаарлагдсан мөнгөн хөрөнгө гаргуулах нэхэмжлийн шаардлагад үйлчлэхээр тусгагдсан. 2. Мөнгөн хөрөнгийн дүнг 1 сарын хөдөлмөрийн үсний доод хэмжээг 20 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцвэр хэмжээгээр тогтоож 6 төрлийн нэхэмжлийн шаардлагыг тодорхойллоо. 3. Хэрхэн шийдвэрлэх тусгаалсан зарчмыг тохиолж нэхэмжлэл шүүхийн мэдэгдэх хуудас гардуулах хурдан шуурхаа тэхэн цахим технологийн дэвшлийг ашиглаж болох зохицуултыг тусгалаа. 4. Бага үнийн дүнтэй хэргийг нэг шүүх хурлдаанаар хилцүүлэх зарчмыг тодорхойлж цаасан болон захилт хоримтыг шүүхээс үнэлэх зохицуултыг тусгасан болно. Хуулийн төсөл батлагдсанаар хэргийн онцлог тохирсон маргаа хэн шийдвэрлэх ажиллагааны уян хатан тохицуул бий болж иргэний хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх ажиллагааны даашрал багсаж иргэдэд хурдан шуурхаа хялбар байдлаар үр дүнтэй үйлчлэх шүүхийн үйлчлэгээний хүртээмж дээшлэх болно. Эрхэм гишүүдээ иргэний хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл үзэл баримтлалыг хэлцэх асуудлыг шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа.